Герман улс 6000 гаруй монгол иргэн амьдардаг. Тэдний төлөөлөл болсон 80 гаруй хүн Берлин хотод цуглалаа. За иргэдэд ерөнхий сайд Оюун Эрдэнэ болоод засгийн газрын гишүүд, төрийн бодлого, мөн засгийн газрын хэрэгжүүлж байгаа ажлуудыг танилцуулсан юм а. Иргэд гэсэн шийдвэрлэх шаардлагатай байгаа асуудлуудаа ярьсан байна. За манай сурвалжлагч Ган Эрдэнэ Адианаар дараах мэдээллийг ирүүллээ. Герман улсад амьдарч байгаа монголчууд бие биедээ тусалж зарим нэг зүйлдер хамтарч ажиллаж байна. Их соёлын хандгалахын тулд Монгол сургууль ажилуулж, эвлэлд нэгдэхин тулд спорт тэмцээн зохион байгуулдаг байна. Оюутан залуус Германд эзэмсэн мэрэгчлэрээ их орондоо анчлах хүсэлтэй байгаагаж энэ үеэр хэлж байсан юм. Монгол хүүхдүүд монгол хэлээ ер нь мартаж байгаа. Манай их хэсэгчүүд хүүхдтэйгээ монголоор ярьж өгөхгүй, дан германоор яриад амарчлаад хүүхдүүд ч гэсэн амрын дотор германоор ярьж байгаа. Тэгээ ээж аав нарыг ерөөсөн монголоор яриач хэлгээл байн гүгэлдэг хүнтэй би. Хэдин чанд амьдарч байгаа монголчуудын гон тогтох би тэмцээн спортын тэмцээн уралдаан олон нийтийн арга хэмжээ өдрөөс жилээс жил болон маш их нэмэгдэж байгаа. Нэг удаагийн тэмцээнд гээд ингээд бол 400-аас 500 монголчууд суралцж байна. Батлан улсын хамны захиалгаар ингээд суралцж ирсэн учраас мэдээж одоо буцаад эх орондоо очиад юу сурсан мэдснээ одоо хэрэгжүүлэхээр одоо эх орон руугаа мэдээж боцно. Одоо өөр ингээд сонирхол бас тийм байгаа даа. Монгол улсаас Герман улсад суугаа элчин сайдын яамнаас зохион байгуулсан тус уулзалтыг зориулсан монголчууд тулгунсан асуудлаар ярилцаж байна. Мөн сайд нараас сонирхсан асуултаа асуулж хариулт авсан байна. Тэр бумуудын талаар ярьж гин Улаанбаатар хотын нийтийн тээврт трамвай барих мэрэгчлийн хүмүүсэл саналаа тавьж гин. Энд олж байгаа би орлогийнхаа татварыг Монгол төлчих юм бол би энэ Герман улсад татвар төлмөргүй байна. 4 жил бакалаврын хүрээнд сурдаг. Тэгээд яг сураад ирснээр дараа энэ Германд тэр нэг хүлээн зөвшөөрөгдөг байдаг. Замын шинжлэх хүн одоо 4 жил сурч байхдаа юу сурсан юм бэ гэдэг юм нь ерөөс ил тод байдгүй. Тэр маш шаардтай байдаг. Магаш бид нар айлчлаар шинэ зэрэглэлийн бодлогын 6 зорилтын гүрээнд 1000 инженерийг бэлтгэх одоо энэ асуудал дээр бид нар Герман улстай хамтрах юм одоо санал явуулж байгаа. Гэтэл бид нар тэтгэлэг гоохч байгаа биш. Бид нар зөвхөн хүнээ сонгохоор хамтарч ажиллах гэж байгаа гэж ойлгож байна. Берлин хотод байна одоо Герман улсад амьдарч байгаа хүмүүсийн ихэнх нь амьдарч байгаа учраас Берлиндээ бас ус онгоцоо болох тал дээр одоо Монголын Airbus компаниос Берлин чиглэл Улаанбаатар Берлин чиглэлээс нисэх гэсэн хүсэл тавьж байгаа. Тийм болохоор одоо энэ нислэгийн томилгоог одоо өөрөөлөх юм бол Улаанбаатар Берлин Берлин Улаанбаатар гэсэн чиглэл нисэх одоо зөвшөөрлийг бол ойрын хугацаанд ерөнхийдөө дайчлалын хүрээнд одоо шийдэх үүрэг одоо бас би хүлээж байна. Ерөнхий сайд Германд амьдарч байгаа монголчуудынхаа эрх ашгийг хүндэтгэж албан ёсны альчил юу яэр иргэдтэйгээ уулзлаа. Хугацаанд